Ариун мэнд үзэгчтэй чухал яриа нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Бид студиэд Монгол Ардын хувьсгалт намын нарийн бичгийн дарга анхаарлыг өрж оролцуулж байна. Тэгэхээр өнөөдөр улс төр дөрөнд байгаа олон үйл явдлуудад бас үзэгчд маань хариулт өгч хийж магадгүй. За үүний зэрэгцээгээр бас Монгол Ардын хувьсгалт намтай холбоотой зарим нэг зүйлийг сонирхж хийж магадгүй гэдэг утгаараа бас өрсөн юм а. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр 2016 он гарчихлаа тийм ээ. За Монгол Ардын хувьсгалт намтай холбоотой олон үйл явдлууд өрнөд ах шиг байна. Оны ихнэр энэний үе гэхээр өчигдөр засгийн газрын хуралдаан болоод Монгол Ардын хувьсгалт намын дарга энэ хоёрыг шатар сайдад томилох асуудлыг ярина гэдэг шуум гарч ирсэн. Гэхдээ бас ярьсан яриагүй гэдэг тухай дуулдахгүй л байх шиг байна. Тэгвэл таны хувьд дуулсан юм байна үнэхээр ярив уу? Аль эсвэл ярьсангүй дахиад хойшлуулж уу? За өчигдөр засгийн газрын хуралдаан нар бол яригдааг байгаа. Тийм. За бид бол саналаа өгсөн хിവэрэ байж байгаа. За энэ шатар сайд болон болохгүйтэй энэ хоёр даргаыг болон болохгүйтэй холбогдуулаад зөндөөл баахан л яриа гарлаа дөө. Тэгэл нэг л одоо гинтхэн одоо явж байгаа л шатар сайд болох гэж байгаа юм шиг тий. Тэг ерэн зүгээр яагаад энэ хоёр дарга шатар сайд хийж болтгүй юм. Одоо тэр хүний мэдлэг боловсрал чадал чансаа хүрэхгүй байх гэж хизээж байхгүй. Харин эсэргээрээ тэр хүнийг одоо болгож тэр мэдлэг боловсрал туршлага чадварыг Монгол улс ашиглах ёстой. Ашиглах ёстой. Анх бол энэ яриа гарч явах үед бол энэ хоёр дарга өөрөө дургуутчихсэн. Би бол одоо шатар сайд болно гэдэг яг хов хүний хувьд бол жоохон хэцүү байна. Одоо шаарсан шийдвэр гэж байна. Хэцүү байна. Энэ яаж юм авах юм? Хэцүү хэцүү. Тэгээ бид их олон ярьсан л та энэ асуудлыг. Тэгээ эцэст нь бол одоо энэ хоёр дарга та одоо бас зөвхөн одоо хов хүн өөрийн асуудал бишээ. Энэ ч юм бол зарчмын хувьд бол нам за бас намын гишүүд дэмжигчид за улс их орно бас бодох хэрэгтэй. Та бас одоо өөрийнхөө чадвар чансааг бас харуулах хэрэгтэй. Энд бас хэрэгцээтэй зүйлүү зөндөө байна. За хоёрт одоо ардчилсан ямар ч улсад хамтарсан ч бай төрийн ирэх байсан ч бай тэр хуваарлагдсан хамгийн том албаншлалыг намын дарга нь хашдаг нь угаасаа зам юм байгаа юм ч тэ дарга ингээд тэр тэлэнгүү 2012 он ч гэсэн энэ шийдвэр гарч ирсэн байхгүй юу. Шатар сайдаар энэ хоёр даргаыг тавья гэж. За тэгээ тухайн үед л нөхцөл байдал байрагдаа шорон орон гэл энэ асуудал бол тэгээд ерөөсөө шийдэгдээгүй. За намын дэд дарга тухайн үед одоо тэр их тав дарга байсан. Одоо дэд дарга нь одоо тэр оногч байгаа хамгийн өндөр дэд албан тушаалыг хашна гэсэн тийм зарчмаар ингээд явж исэн юм байна. Тэгээ тийм учраас бид бүхэн одоо бас ярилцсан хурлынхаа шийдвэр гараад гүйцэтгэх төвчөн дээр яриад шийдвэрээ бүлэгт хөргүүлээд бүлэг энийг дэмжиж ерөнхий сайдд хөргүүлсэн байж байгаа. Тэгээ эцлээд бол одоогор бол харахын шийд гараагүй байна. За энэг бол сайхан билгийн ерөнхий сайд ч гэсэн өөрөө бас уул нь бол бүр нэг ус удаа санал тавьж ярьж исэн юм байлээ. Тэгээд одоо тэгээ шийдэх гэхлээр юу нь болох байж байгаа юм. Гинтгэл шийдэх болох л энэ хоёр дарга гал нэх муухай олол явчдаг. Тэгээ аль нэг хуйлд нь болохгүй гал ингээл нэг их хоёр дарга тааруулсан хуйл гаргаж ирэв л те. Яг хуулинд бол ерөөсөө тэр 2009 оны асуудлаар бүгд ингээд 2009 оны өршөөлийн хувьд дараа нь тэр хүчнтэй нөгөө хуульд юу тамрагдах хугацаа гэдэг нь нөгөө хууль тамрагдах хугацаа энэ гэдэг нь бүгд өршөөгдөв. Саяны өршөөлийн хувьд бүгд ороод өршөөгдсөн юм байлээ. Тэгээд ийм болохоор заавал нэг тийм энэ хууль шатар сайд болсноор Монгол Ардын хувьсгалт нам гэдэг байгууллагад ямар ашигтай гэж харж байгаа юм бол. За ашиг яг дээ тэгэл нэг жоохон томилгоо энэ төр явна. За нэг намынхаа гишүүд дэмжигчдийг дэмжин намаа итгэжүүлэх гэж бас нэг иргэн тойрон одоо хөдөө орон нутгад бас нэг ажиллах боломж. Манайх чинь бас анхан шатны байгууллага яг одоо бол бас зарим нэгэн одоо сумдуудад бас хүнд тиймэрхүү нөхцлүүд бас байдаг. За нэг намд нэг ашиг гэхээсээ илүү зүгээр би бас түрүү хэлсэн Монгол Ардын Хувьсгалт намын дарга манай энэ хоёр дарга бол одоо ерөнхийлөгч хүртэл хийж явсан асрах туршлагатай, чадвартай, мэддэг зүйлүүд их байгаа. Тэгээ энийг нь одоо зүгээр яг нэг нүгөөлөхөд одооний энэ эрх хэрэгсэл бол ашиглах ёстой байхгүй. Юу сайхан зөвлөгөөг нь аваад сайхан хэрэгжүүлэл тэрийг тэгээ болоо чаддаг бол өөртөндөө тэрийг наагаал манай засаг манай нам одоо ийм хэрэгжүүлэл гэж яриа сууж байхад бол одоо зөв жоон толгойн ажилтг хүм бол зүгээр тэгээ л ашиглал явчихсан. Та бүхний зүгээр далд санаа 2016 оны сонгуульд энэ хоёр гэдэг хүн байснаар илүү ашигтай гэж харж байна уу намда? Одоо нэгсэн албан тушаалтай байснаараа хүмүүст илүү хүрэх тэр өнцгөн илүү гэж л харж байна уу? Тий, ер нь энэгээр чинь бас тэр асуудал ч гэсэн хөндөгдөх юм байна. 16 онд одоо энэ хоёр дарга нэр дэвших асуудал нээлттэй юм уу гээл тий. Энэ асуудлыг харин ч одоо бас их эрт ярьж өнөөдөр ярьж эхэлснээр энэ асуудал бас тодорхой болох тодорхойгүй болох тий. Энийг шийдэх бас гарц гаргалгаанууд харагдж эхэлж штэ.
бид нар магадгүй зүгээр шатар сайд дэвшүүлэгөө явуулсан бол 16 онд гинтгийн ийм асуудал гарч ирэхгүй баахан хуулийн болсон болоогүй тайлбар гараад ирвэл бас хэцүү байхгүй тий. Нэгсэн дараа бацаалхам гэж байна. Үгүй одоо араа боцсон гэж. Энэ бол тэгтээ их санамсргүй байдлаар гарч ирсэн. Тий бид их шахсан даргаыг бол та одоо болох ёстой гэж. Тэгсэн чинь л нэг тийм хуулийн тайлбар гаргаж ирэл хэлсэн байхгүй. За энэхүү дараа шатар сайд болно гэдэгтээ зэрэгцээд бас нэг ийм өөрчлөлтүүд гарна гэдэг ааш тий. За тухайл бол одоогийн шатар сайд Оюнбаатарыг эрүүл мэндийн сайдаар томилж гэдэг. Гэтэл эрүүл мэндийн сайдаар ажиллаж байгаа хүмүүс маань ажиллаа. Бүрэн хүлээлгэж өгөөгүй байна. Нэгэсэн дооны өмнө бас суллагчлаа. Таны хувьд уулцсан л баг та. Тэгсэн тэгсэн уулцсан. Тэгээд манай шийдэл дамбад маань бол бас их харамсалтай. Тэгээд бас их хилмигдүүлсэн нэлээн одоо юмд одоо юу гэдгийг их тодорхойгүй их сони өмнө хутгалтцсан асуудал үүсээд бид нар бол нэлээн санаа зовсон. Тэгээ маний хүн төр их муухай нэртэй газар байхдаа би энэ муудад бас имлэг домлогт хөргөгдөөд нэлээн хүнд байлаа штэ. Өөрөө ч гэсэн манай шилэг домбан бол бас би нэг тийм сайтай хүн биш. Үй үй бас зөрөх мөн өгддөг имчилүүлдэг бас тиймэрхүү асуудлууд өөр тавьж байсан. Тэгээ сүүл дээр 3 дахь имлэг төвтүүлээд бас имчилүүлсэн нэг тийм асуудал гарсан байгаа. За 31-ний юм харин золоор одоо тэр нэг хоригдох хугацаанд дуусаад за батлан талт гаргасан байна. За эхний ээлжинд ямар ч байсан бид гарсан өдөр нуцаар ярьсан. За миний одоо найз одоо ямар ч байсан бие бодох хэрэгтэй. Имчилгээ томцолгоо хийлгээрээ гээд бидээд бас зөвсдэй дагуу маний хүмүүс бол одоо имлэг төвч байгаа. Имлэг тэгээд имчилгээ хийлгэж байгаа. За имлэгт бол одоо харин хайрцангу тэр нэг муу нэртэй газар чинь байхад бол уулзлахгүйсэн шүү дээ. Тэгээ манай Баянслан Оюнбаатар эдгэрэл нэг их хурлын гишүүн шатар сайд мэд гэдгээр л нэг төрөөс нэг ганц удаа орж уулзсан. Манай үтиг бол хаалгаахчгүй лээ. Тэгээ харин сая имлэг дээр нь очиж уулзлаа. Тэгээд биеийн байдал нь бол яг одоо имлэг их домлох төвч байгаа учраас хайрцангу бас сайжрах төлөв байгаа байх гэж бодож байна. За нэг их актер уус төр яриал нэг их зовоогоол хэрэгж яац ин чижд яац ийс ингээл нэг актер юм ярьсан ч гоо зөв яг бас сэтгэл санаагийн дэмжгүүднээс зүгээр урд тавьчих дим болсон инээтэй хөвгөлтэй яриа өрнүүлэл тиймэрхүү маягаар л нэг ганц хоёр зэрэг ярьц суусан да. Яг нөгөө нэг баригдсан гэдэг ха мөнгө нь намдаа авсан санхүүжилт байсан гэдэг нэг шум гараад байгаа шүү дээ. Үнэхээр тийм тохиолдол байдаг юм уу? Одоо тухайлбал танихч гэдэг юм уу? Намдаа санхүүжилт олж ирээ гэдэг тийм шаардлага тавигдах уу? Юугс тийм амар одоо олж ирчих. Би одоо жишээ нь хаанаас одоо ямарч мөнгө олж ирэх юм. Ер нь тэр нэг тийм намдаа санхүүжилт орж ирж тулгсан барьсан гэдэг ийм яриаг бол бас их сайхан гаргадаг юм байлаа. Ер нь одоо нөгөө юм нээлттэй болоод ирсэн болохоор хүнийг бол их сайн мó янз бүрээр дурдж ярьж болдөг юм байна. Тэгээд ер нь зарим нэг нөгөө худлаа ямиг мянган үнэ ярихлаар үнэн болдог гэдэг шиг нэр авцсан юм шиг. Тэгээд ер нь зүгээр яач бодсоод ингээл ширээгээр баахан мөнгө дэлгэчихээл нөгөөхөө тоолоод ч юм уу одоо ингээл цүнхлээ сууж идэг тийм одоо толгойн хэрэгцээ амтан гэж ер нь хаана байх вэ тий. Тэг их зовлонтой л болсон юм байлээ. Тэрийг бол би одоо хууль нэлтийн байгууллагын үнэн зөвийн тогтоогоод за манай шилд дамбыг одоо тийм асуудалд оруулцлаагүй гэдэг нь үнэн мөн тогтоодно гэдэгт бол бид бол бүрэн итгэлтэй байж байгаа. Өөрөөр эрүүл мэндийн сайдаар буцаад ажиллах гэх юм уу? Тим сонирхол нь хэр байгаа юм бол? За, яг өөрөө бол уулзчихт бол нэг тийм бол ерөөсөө яриаггүй. За, өчигдөр зүгээр хил мэдээлэл хэрэгслэр тийм зүйлүүд гарна лээ. За, яг одоо өнөөдөр чөлөөлцөн тийм шийдвэр нь байхгүй. За, хэрвээ байхгүй нөхцөл бол эргүүд ажиллах хийх болцоотой бол гэсэн. Би бол яг өчигдөр тэр хөвлөөс авсан мэдээллийн дагуу тийм мэдээлэлтэй. Өөрөөс нь бол асуугаагүй. Өөрөөс нь бол асуугаагүй. За, Монгол Ард Түмсгэл танд бас нэг сонирхолтой танилцуулга хийлээ. Энэ болохоор шатаргуурчлалын хэрэглэгчийн төлөө газрын дарга зал уу гэдэг. Нилээд бас шүмжил сагчлал одоо энэ нийгмийн сүлжээгээр яваад тах шиг байна. Явж байна уу? Тий, ихэнх сүрхий сүрхий шүмжлүүд яваад тах шиг байна. Тий, тэгэхээр энэ залуу маань үнэхээр яг Монгол Ардын Өмсгөлт намд юу хийдэг гэсэн залуу болоо бас мэдээлэл нь бол бас нилээд хүмүүс сонирхож байгаа шиг байна л да. Нэрээ ямар хүн очсон юм бол өмнө нь байсан хоёр дарга нэг л их сүртэй бас нилээд нийгэмд сенсац тарицсан хоёр дарга байлаа. Тэрийг орлохоор хэмжээний тим залуу очиж чадгүй ч гэмүү. Ийм асуултууд бас их гарч байгаа шиг байна. За манай намын дэрэгт оюутны холбооны тэргүүн мөнх төрөгдөг залууга. За манай намын хувьд бол бас нэлээд манлайддаг залуучуудын хувьд нэлээд манлайддаг тэргүүлдэг тийм залуугийн нэг байгаа. За Монгол Ардын Өмсгөлт нам бол 2011 онд нам нэр авахаас эхлээд нэлээд хүнд хүчир замыг туулж ирсэн. За гадаа гудамж нь тэмцэх, чагсах. За манай мөнх төр одоо бүр зодуулж ирсэн. Тийм тохиолдол би хаа одоо би ингэж ихсэж явж байгаад ингээд намайг сая нэг болонд нэг хэдэн залууч чи яасыг чихсдээ яасыг тэмцдгийг ямар оо залуу байчигээд нам ингээд пойлто зочлоо гэд нүд нам нь хавтцсан ирж ирсэн.
хайста би хийжээж буучихгүй, би өөртөө үйлчлэн би тэмцэн энэ сайн сайхан бүхний төлөө би чадлахаа ярьж өөртөө чөнгөө дондортол явна гэд. Ингээ гүйжсэн залуу. Тэгэд бас их хурц үг хэлтэй, мэрэгэн төргөн хэлтэй, ураас их сэргэлэн хөдөлгөөнтэй. Миний мэдхийн бол манай мөнх төрчин сэтгүүлч мэдрэлтэй баг шүү. Тэгэхээр бас их хэл үг нь хурц тийм байгаа баг. Зөвхөн сошиал ертөнцөөр хэрэг шуугчныг би бол хараагүй. Ямар ч хэсэн томилчлоо гэж яг байгаад тэгээ залуу хүн одоо 27 наймтай байх хэрэгтэй баг. Тийм залуу хүн болчихлоор одоо залуучууд одоо би үеийнгийн залуу юм болоод тахад би яагаад юунаас нь дутдیں۔ Тийм учраас юунаас нь дутдیں۔ Залуучууд бас үзэлцэх хэрэгтэй байхгүй юу? Сайн өөрсдөө хөгжүүлэх хэрэгтэй явах ёстой. Тийм. Тэн дээр бол бид энэ мэд томилгоон дээр зүгээр Монгол Ардын Хувьсгалт нам мэдлэг боловсролын үнэлэнөөр нь аль эсвэл намдаа зүтгэсэн зүтгэлийг нь үнэлээд юм уу? За, юу нь аль алийг харгалзсан шүү. Бас мэдээж юу юугаа одоо тэмцдэг одоо үздэг гэдэг одоо манай тэмцдэг үл зөнтөн байгаа. Анхнаас нь тэмцээд явсан тэгээд тэд нар чинь бас боловсролд хүрэхгүй усуд байна шүү дээ. Тэгэхээр тэмцдэг гэдэг авчиж шууд тавьчихж байгаа юм байхгүй. Мэдээж боловсрол тэр хоол шууд үйлчлэлний газар гэдэг бол мэдээж хоол иргэцэн талаас бас нэлээд нарийн шаардлагатай бах. За, дагалдаад очиж байгаа улсууд нь бол бас нэлээд хоол талын мэдлэгтэй нэг баг болоод ажиллах чадвартай. Зэрэг дотор нь байгаа ч гэсэн хүмүүс бас дэмжиж ажиллах бах. Тэгээд тэрнээс нэг актер алдаа дутагдал гаргаал, нэг буруу шийдвэр гаргаал, актер за магна аюурс хэм билээ нөгөө аюур сайхан баха. Тэр хоёроос нэг дутаад байхгүй дээ. Тэгээд цаг хугацаа харуулна. Гайгүй. Тэг би бол тэгж бодчих. Тэр нь зүтгэнэ л гэж харж байгаа. Тэр дээр бол би бол нилээ ихтэй байна. За, ингээд томилгоонд оролцоо, томилгоо хийгээд байгааг нь харахаар Монгол Ардын Хувьсгалт нам эрх баригч нам. Аа, гэхдээ бас нөгөө талаас нь харахаар Ардс намын бөөрөнд хавчуулагдсан юм уу? Аль эсвэл нөгөө амьсанд нь хавчуулагдсан гэдэг шиг тийм нэг хавчуулагдсан нам. Эрх ашиг нь бол аль нэрүүнд гүгээд өгцөн наалтчгаар тийм эрх ашигтай нам ч гэдэг юм уу? Ийм л үлдэмж бас нэг хэсэг яваад тах шиг байна. Таны хувьд зөвхөн үнэхээр танаа нам яг энэ дээр ямар байр суурьнаас ханддаг бол үнэхээр тэр хавчуулагдсан нам уу аль эсвэл эрх баригч нам байна. За, тэр хавчуулагдсан байрсан бөөр мөөр гэдэгтээ бол бас заримдаа санал нийлэх гэдэг юм. Бас их актер муухай дэрлэгдсэн шүү дээ. Айл нэг энийг юм ярьчихал тэр ярьсандаа байдггүй дандаа эргэж буцсан, дандаа нэг хуйлдааны шин чанартай нэг арга цаасан өнөө маргаашаа нэг харсан болно болно аа зүгээр асуудалгүй шийднээл гэж ярьсан. Тэгээ дандаа тэрнээсээ буцдаг. Үнэхээр нь дургу өрөөд өстой нэг үзэх юмсан, тэмцэх юмсан, эдгэртэй ер нь өстой ясаа сайдл үзэх юмсан гэж бодох хөдөл үе байдаг. Би хуучин бол одоо бас энэ засгаасаа гар та нар ийм ачин хүмүүстэй нийлж явна гэж юу гэдэг. Намын нэр нь хүндэнд муу байна. Одоо бойл гэж ярьж исэн үе, дуурж исэн үе би. Зүгээр сая 8 сард намын дарга маань ирснээс хойш бол бид бүхэн чинь бас нэг жоохон төлөвшөж одоо бас нэг өрсөртэй юмд бодлоготой улс өртэй ханддаг. За, манай энхүү даргын бас баримтлагдаг зарчим бол ёс зүйтэй байх. Энэ ёс зүйт хамтарч л байгаа бол адилхан ёс зүйтэй хайлцсан нэг нэгэ хөндлөж харцгаа л гэж. Өөрөс тэрнээс бодлоо. За, яах вэ? Ингич юм бол нэрээ сайхан бэлгэдэхгүй юм л. За, яах вэ? Тэгвэл тэднийх нь юугаа сайхан бэлгэхийг харуулчих. За, ингичхлээр нэр арцнаанд хэцүү юм болов. За, тэргээр л явчих. Тгийг. Ингээд тах тосом л ерөөсөө тэгэл заримдаа бас их ахина. Тэг. Тэгээ одоо би бол боддгийн зүгээр манай их хоёр дараа бол ухаантай хүн одоо бодлоготой хүн бас юм болгон дээр одоо тэгэж хандж байгаа нь бас нэг цаанаа бас бодол байдаг байлгүй энэ бол нэг их актер удаа хөргөлөх зүйл биш байлгүй гэж боддог. Тийм учраас дамын дараадаа бол бид бүхэн итгэдэг. Тийм учраас нийтээрээ ярьж байгаа за энэ бодлогын дэмжээд явъя. За, харин тэр шадар сайдыг томилох асуудал дээр бол бид бол эсрэг байсан. Дараг одоо ийм бол байж болохгүй. Одоо наа чин дандаа явсараа зүйлдэ Монгол Ардын Хувьсгалт намын бодлогыг одоо энэ сайхан бэлэг арц намынхын тодорхойлтог болох гэдэг. Тийм учраас энэ дэр бол одоо бид нар жоохон эсрэг байр суурьтай биш үү гэж хаад. Тэгээд намынхаа шийдвэр гаргаж ирсэн. Ингээд ер нь бол ингээд харилцсан бид нар бол их сайхан ярилцж ойлцдог, ширүүндээ ширүү хатуудаа хатуун явдаг. За, тэгээд хамтарч байгаа нам маань бол нэг заримдаа нэг тийм үл хүндэтгэх байдал бол гаргадаг. Тийм гаргадаг. За, тэр томилгоо бол яг вэ? Сая бол тэр нэг аюу сайхан гэдэг нэг хүч нэг их сонголт нэг дэвшгэд л ажилла өгсөн болтой юм байна лээ шүү дээ. Тэгээд яг хуу шадар сайд чи манай одоо Оюнбаатар сайд байгаа учраас тэрнийхээ дагуу томилгоогоо хийлээ л дээ. За, бусдтай нь бол бид бас яг ёс зүйтэй хандж байгаа байхгүй юу? Өргөдлөө өгвөл бид нар солио л гэж. Тэрнээс ч очоод одоо хөрс өгшөг зүгээр толгой дараалан ёстой хоёр өдрийн дотор бүгднийг хяар цохоол бүгднийг халаалаа муу наад муу хөсгөлт намын нөхдүүдийг өстө толгой дараалан хаал гэж ингэж нэг юм бол ерөөсө гараг шүү дээ.
сонгуулийн хуулийн дээр молигдуулч уу томруулч уу? За, сонгуулийн хуулийн дээр бол бид их ажилласан. Одоо өөрсдийнхөө санаа бодлыг оруулах гэж их үтсэн. За, ер нь бол улс төрийн намууд сонгуулийн хуулийн дээр бол яг нэгдсэн байр сууриа нэгтгэж чадаагүй. Ерөөсө ардсан намч нэг санал оруулаад холимог системээр явна. Бүсчлэн бүсчлэг дотор энэ Монгол улс чинь одоо хайшаа нэг тийм 7-8 хуваах гэдэг юм да. Тэгэхээр одоо нэг баруун аймгийнхэн гэхэлэр тэрний нам. Зүүн аймаг болохоор тэрнийх. За төвн иннийх гэдэг ингээд ер нь бүр дотор нь бүр хаглаа хийчих шинжтэй. Нэг тийм санал оруулаад ирсэн. Тэр бол ерөөсө явхааргүй их хэцүү хууль оруулж ирсэн гэсэн. За Ардын намынхан болохоор 76 жижиг тойрог болгоё. Өөрсдийнхөө сүлжээгээр энэ хуучин одоо ажилдаг аргаараа. За жижиг тойрог болчвол одоо мөнгөөр ч гэсэн хамаагүй зодоод гарчих боломжтой гэдэг тиймэрхүү тооцооллоо. За манайх бол яг уу ер нь бол шин тутам гарч байгаа. За яг уу хайрцангуу одоо жижиг нам гэхээс илүү 3-4 хүчин одоо ер нь бас нэлээд ирэх барих гайгүй одоо өсөж өндөж байгаа нам гэдэг утгаараа ер нь зүгээр Монгол улсын нэг том тойрог болгочих. Тэгэл намаараа уралдчих. Аа тэгээ нэг аль ясан нам нь нам хүний ч ихсаач гэдэг. Ингэмөрхөө байдлаар аюу олон хөлбөрөд гарсан болсонгүй. Тэгээ ер нь тэний эцсийн бүлэгт алинж болсонгүй. А тэр аль нэгээр нь явуулах сонирхолж ирэх байгчдад бас байсангүй удаагаал хилэлцэн ярилцъя ажлын хэсгийн хоорондоо нэг ярьчих дахиад нэг уулзчих ярьчих гэж ингэсээр аваад сонгуулийн хуулийг хилэлцэх оноос өмнө нэг чвэ батлуулж байгаа нь за хуучин хэлбэрээр батлуулчлаа 4828 гэдэг холимог системээр явахаар болж байгаа шүү. За яг дотор нь бол ингээ харж байхад бол за жижиг намууд буюу бие даагч нарт бол нэлээд жоохон хаалгаатай их хэцүү ялангуяа одоо тойргоос чигсаалтанд намын дугуулад хувь авсан ч гэсэн тойргоос хин нэг нь гараагүй бол тэр хувь бол хүчингүй болох энэ гэсэн тиймэрхүү асуудал багш юм байна лээ. Тэгэхээр их хэцүү хүнд за манайх ч гэсэн бол одоо тэн дээр за манайх ч нэг их биш нэг тойргоос нэг дун гарч ийл гэдэг тэнд нэг санаа зовхон байхгүй. Би бол гэж би зүгээр дотор бодчих. Айдтай л энэ. Тэгээ одоо мэдхгүй одоо тэгээ тарах гайгүйгаа л гэл хүмүүс ярих юм. Тэгээ би ч одоо ажиллахгүй бол одоо гайгүй байна гэж хэлж байхгүй. Нам бол өдөр тутам ажиллаж явах хэрэгтэй. Тэгээ сонгуулийн хуулийн хувьд бол нэг тийм бас нэг актер нэг таатай бидний бодсноорч гэдэг юм уу те. Би гарцсан зүйл бас нэг одоо хүн байхгүй. Тэгээ танаа намын хувьд болохоор нэг тойрог гэдэг нь нэг хүнд хит хитгэж байгаа учраас л энэ асуудлыг яриад байна. Яг нь ер нь бол нэг хүн гэхээсээ илүү Монгол ардын хувьсгалт нам гэдэг маань өөрөө их олон жилийн түүхтэй. За яг нь сүүлд намын нэр сэргээгээд л одоо 5 жил болж байгаа болохоос биш. Түүх нь бол одоо 90 гаруй жилийн түүхтэй тийм ээ. Тийм нам. За намынхын дарга нь өөрөө бас Монголын ард түмэнд бүлээн зөвшөөрөгдсөн лидер. Тэгээ энд бол бид бас ихтгэл дүүрэн байдаг. За энд бас найдвар тавих хандлага бол би шинэ өнөөдөр ангар гэдэг хүнийг бол хинж тань. Монгол ардын хувьсгалт нам ангар гэж тавих юм бол одоо энэ одоо Монгол ардын хувьсгалт намын танихаас шинэ ангар гэж одоо хэмбэлгэн шүү дээ. Тэгэхээр би бол мэдээж энэ хоёр дарахтаа бол өөрийн хязгаар зөвлөхгүй манай бусад намын гишүүч гэсэн тэгж боддог. За энэ хоёр одоо зүйл бол нам нэр хоёр бол одоо яалтчгүй л толбот. Энэ хэр гэдэг хүнийг авчаад 2016 онд Монгол ардын хувьсгалт нам гэдээ явал танах. Одоо мэдхгүй миний хувьд бол зөв төсөөлөгдөхгүй. Тэг төсөөлөгдөхгүй. Тэгээ би бүхэн одоо ямар ч байсан 12 оны сонгуульд бас ямар хүнд хэцүү замыг туулла тийм ээ. Даргаа шоронд баригуулж 6700 цагдаагаар бүслүүлж сүрдүүлэн болж тийм ээ. Хэцүү сонгуульд орсон шүү дээ. Тэгээ 16 онд бол одоо тийм бас нэг хүзмэргүй байна. Яг одоо чадлаараа, чансаагаараа, бодит байгаа байдлаараа тэгэл одоо гаранаас гар илтэ гэж би бол тэгж л бодчих. Энэ зүйл заавал нэг нь илүү. Инфентал итгэх гэсэн үг үү? Тий, нэг заавал нэгэндээ нэг илүүрхэй айл те, нэгэндээ нэг дээрлэхэй айл, нэг нь нэг ирэх өргөч, нэг нь нэг мөнгөтэй, нэг хоёр нам бол одоо нэг тиймэрхүүл хандлагаар эднэрчтэй л гэсэн маягаар л яавал гэсэн маягаар эднэр хаа өртин гэсэн маяг. А гэхдээ манай энэ хоёр даргаыг байгаа цагт бол бас нөгөө хоёр намын нөхдүүд бол бас айцтай л өгд юм шиг. Би бол тэгж харт. Тэгээ ямар нэгэн байдлаар нэгэл холдуулах хэрэгтэй намаас ч гэдэг юм уу, намын ч гэдэг юм уу гэдэг. Ян зүрийн сугаар л одоо тэгээ нөө хоёул ингэ чам ярьцлага эхлэхэд л яригдлаа. Инх хоёр гэдэг хүн шатар сайд болох гэдэг маань эргээд л танах нөгөө намаа сонгуульд бэлтжиж байгаа талтай л. Гэхдээ устрын нам одоо өөр намын үйл гэж болох. Инх хоёр дараа өөр намын дараа учраас намынхаа эрх ашигийг бодох нь тэр хүний одоо ёс зүй шүү дээ. Тэр хүний бодох ганцхан зөв намын эрх ашиг л бодох. Тэгээ тэрнээс өөр хиний эрх ашиг бодох.
Тэгээд намын их ашиг гэдэг нь нам өнгөтэй хөтөлтөд явж ийж дараа нь улс их орон өнгөтэй хөтөлтөд явна. Намын бодлогоор улс их орон хөгждөг болохоос одоо хин нэгэн ганц нэг хоёр хүн гараад улс их орныг сайхан болгоод явна гэдэг бол би бол тэр бол хэцүү гэж боддог. Тэр инхээр гэдэг хүн улс төрөөс за би бүр боллоо гэдээ ингээд болчвол Монгол ардын хувьсгалт нам бас ингээд болох юм. За одоо би бол одоо мэдгүй юунд юугаа бодож одоо цаашаа хаа орно гэж аах вэ? Тий одоо боллоо одоо хугацаа дууссан юм байлээ. Тэгэхээр их богино настай нам гэж харах юм уу? Инхээр дараагийн боллоо гэв лүү? Тийм Монгол ардын хувьсгалт нам гэдгийг. Гэхдээ богино настай гэдгийг одоо мэдхгүй зүгээр би бол энэ гэхдээ зүгээр миний бодлоор шүү зүгээр 16 оны сонгуул 20 24 оны сонгуул хүртэл инхээр дараа мэдээж одоо байж л байх байх. Амьд сэрүүн байдгүй намын дараа хийгээл явж л байх. Энэ хугацаанд өөр их залгам чалааг бэлдэх үз магадгүй одоо залуучууд дотроос одоо өсөж ирээдүй явж байгаа хүмүүс дотроос энэ нэгийг сонгох тэгээ одоо бас өөр юм холч ухаан байдгүй л үү. Тэрнээс зүгээр нэг өөр их амьдрах хугацаанд энэ намыг байлгаж байгаад дуусчихъя гэж. Инхүү дараа хэлдэг. Залуучууд ер нь бол намын хойч ирээдүй шүү гэж ярьдаг шүү дээ. Ярьдаг. 12 онд сонгуульд орж исэн хувьсгалт намын боловсон хүчний чадамж өнөөдөр 16 оны боловсон хүчний чадамж хоёр ижилхэн байна уу? Ягаад гэхээр нөгөө тэгж байгаа томилгоотой шүүмжилд агуулдаг байгаа учраас ижилхэн юм уу гэж хараад байдаг. Аа гэтэл хувьсгалт нам руу орж байгаа гарч байгаа хүмүүс гэхээр бас орж гараад ах шиг гэдэг ч юм уу. Энэ дээр зүгээр ер нь ямархан нөхцөл байдал байгаа юм бол. За манай нам бол ер нь өдрөөс ирэх тутам хөрийг бас их тэлж байгаа. За ардын намаас за ер нь зүгээр нам бус байсан энэ тэндээс одоо энэ Монгол ардын хувьсгалт намыг дэмжи, ажлын хамтрыг гүшүүн болё гэсэн. За чадамж бол өдрөх тусам сайжирч байгаа. Ер нь бол одоо жишээ нь манай намын одоо наймчгийн дарга нарын хүрээнд ярихад бол одоо дандаа залуучууд жишээ нь одоо сүүлдэхэд одоо манай болсон сошиалгын сай тулга хил мэдээлэл хайсан наймчгийн дарга боллоо. За хуульчин дэд сайд бас Эрдэнэ жам байна хүнийнөө сорилдсан наймчгийн дарга. Тэг манай шаард орж байгаа. Гэт ярих юм бол ер нь дандаа чадалтай бас боловсруучнуудэр ер нь цуглуулж нэгдэл болж бас ажиллаж байгаа шүү. Тэгэхээр өдрөх тутам ер нь сайжирч байгаа. Тэгэхээр зүгээр саяны одоо тэр нэг мөнхтэрийн одоо томилгоон дээр одоо сошиал ертөнцөд залуучууд л жоохон шуугаа ойлгүй дээ тэр нэг тийм актер их хүлээгээд авчих зүйл биш хөө. Би бол зүгээр тэгжил бодож байна. Манай мөнхтөр бол нэг тийм юмд нугараал, хугараал, шантраал нэг өнгөрч очоод идэх залуу бол биш. Уу яах вэ? За Монгол ардын хувьсгалт нам 3 дахь хүчний орон цаг эзлэн гэдэг юм уу? Шудрагаас эвслэх 3 дахь хүчний орон цай байна ч гэдэг юм уу? Имэрхүү зүйл байсан. Гэхдээ одоо бол тийм бишээ гэдэг нь харагдаад эхлэв ч гэдэг юм уу? Ийм л яриа байна. Үнэхээр энэ улс төрийн орчинд 3 дахь хүчний орон цаг эзлэх тийм хүчин байна уу? За одоо бол ер нь баг зүгээр 3 дахь хүчин ч гэж ер нь яриа болоё гэдэг байгаа шүү. Бид бол нам дотроо тий одоо 2 дахь 1 дахь хүчин болоё гэж. Дээш явъя. Дээш явъя. А тэрийг бол үржээ тодорхойлоод 12 онд бол одоо яалчгүй арт өмний хүсэл зорилго захиалгаар бий болоод гараад ирсэн. 3 дахь хүчин гэж. А эн чинь тэгээд юм чин дандаа өсөж, дивж, дээсэлж явж явах хэвээр. 2 1 ягаад бид нар ирэх барих хүчин, ягаад бид нар нэгдэх хүчин байж болохгүй гэж. Одоо тэр зүг рүү хаяв гэж. Тиймэрхүү яриаг бол бид хүн дандаа дотроос ярьж одоо тиймэрхүү чиглэл рүү хандуулъя гэдэг тийм яриа бол гарч байгаа. Хамтагч чинь эзэнтэй нэгдэх тухай яриад эхэллээ. Тэгэхээр та хэдийн зам бас сонгуул хүрээ дуусгах юм уу да гэж зүгээр ажиглагдчих шиг байна. Тэгэхээр танах дангаараа тоглогч байх уу? Аль эсвэл бас дахиад хэн нэгэнтэй очиж наалдсан тоглогч байх уу? Аль эсвэл өөртөө авчирд наах уу? За яг муу ан тэр эзэнтэй зүгээр нэг ярьсан л яриа юм байлээ. Тэгээд нэг актер үзглээ зураал нэгдий барийн энэ төр гэд ярьсан чинь байхгүй юм байлээ. Яг зүгээр тухайн манай Монгол үндэсний арц нам маань өөрсдийнхөө сонголтыг хийгээд иргэний зөв нам маань бас хин нэгнтэйгээ хамтрах нь бол тухайн намуудын дотоод асуудлууд бид төр бол тэгинх зөвлөл байхгүй. За бид бүхэн бол ярьж байгаа Монгол ардын хувьсгалт нам бол 4 зам бий. За нэгдүгüрт нь бол одоо хин нэгэн арц намтай хамтрах 2016 сонголт. За ардын намтай хамтрах. За бусад устрын хүчин буюу эвсэл иргэний хөдөлгөөн одоо юу гэдгийг хүчнүүдтэй хамтрах. За дөрөвтг нь болохоор одоо бий дааж орох. Бидэнд бол одоо 4 одоо хаалга нээлттэй байна. Тэгээ бид нар бол энийг бол хинтэйж ярихад бэлэн гэдгээ бол
айлшд зарлцсан хэлсэн байгаа штт. За ер нь тэгтээ улс төрийн намл юм бол өөртөө өнгөтэй өдтэй байж дангаараа орж ялт байгуулах гэдэг бол улс төрийн намын зорилго. Заавал хин нэгэнд одоо найдаж за арц намтай хамтчвал гайгүй юм бол ардын намтай нэгчүүл нэрээ айтайхан болчих юм чинь болов биш. Данганц одоо өөртөө бий дааж орж ялт байгуулахд бол хинээс гоохааргүй бас явхаар тийм боломж болцоноо биш үү гэж бид өхөн бас тийм дотроо бас тийм ярьдаг. За бид тэр ярьцлах цаг маань бас өндөрлөх тийшээ хандж байна. Тэгэхээр яг л зүгээр үлдсэн хугацаанд танд хувь хүн талаас чинь ер нь ярилцъя гэж бодлоо да. Өчигний үе гэхээр таны бас нийгмийн чанартай олон ажил хийдэг. За бизнесийн салбарт олон жил ажилласан ч гэдэг юм уу. Тэгэхээр ангарах гэдэг хүн үнэхээр яагаад бас төрлөө орчихвч гэдэг юм уу? Ийм асуултууд зарим нэг хүмүүс төрөл танд хүрээлийнхэн чинь байдаг л баг гэж бодож байна. Гэхдээ яг л зүгээр нэг хэсэг бол үнэхээр 10 гаруй жил ч юм уу та бараг тий. Таны сонссноор бол бас сайн дурын нийгмийн чанартай сайн хүмүүсийн чийдэг юм уу тийм үл хийжсэн гэсэн. Энэ ажлаа үргэлжлүүлэн хийж байгаа юу? Эсвэл бүр зогсоочоод цэвэр улс төрлөө орох явж байна уу? За манайх нэг харин нөхөг үйлс гэдэг нэг төрлийн бас байгууллага 2000 оноос хойш үйл ажиллагаа явуулж ирсэн. Энэ болохоор хүүхдийн төрөлхийн зүрхний гажигтай хүүхдүүдийг Японоос эмчнэр ирж эмчилдэг ийм ажиллагааг зохион байгуулад одоо 15, 16 дахь жил рүү орж энэ болж байгаа юм. Тий, за яг зүгээр сүүлийн хэдэн жил бол жоох итгэх суларсан. За энэ улс төрийн ажил хийсэнтэй холбогдоод. Тийм учраас яг гэвэл би зүгээр тэр хүүхдүүдийн хийж байгаа төрийн бас байгууллагынхаа үйл ажиллагааг одоо хийм байх үүднээс тэгвэл нэг улс төртэй холбоож би нэг хүүхдийн одоо юу гэдгийг зовлон зүдгээр нэг актер PR хийх гэдэг байгаа юм шиг би юмд оролцдог гэж нэг гайхуулах гэдэг байгаа юм шигтэй тийм тэр их муухай харагдах байх гэж бодоод ёсон үед над бас нэг тэр таалагдаагүй л дээ. Үндсэндээ өнөөдөр болтлыг 600 орчим хүүхэд бид нар эмчилчээд байж байгаа. За энэ зүрхний төрөлхийн цорхоо гэдэг бол хүүхдийн амь насанд асар их хортой буюу амь насанд халтай тийм өвчин юм байна. Тэгээ энийг бол санамсаргүй байдлаар би нэг хэдэн боомжтойгоо танилцаад анх эхлүүлж исэн. Тэгээ одоо бол ер нь зөвхөн дэмжих маягаар сүүлийн нэг 2 3 жил бол нэг жоохон дэмжих маягаар за чадах чинээнийхээ зүйлээр туслах маягаар тэмүрхүү маягаар оролцоод явж байгаа. За тэгээд нэг бизнесийн салбарт нэг ажил жуулчлалын чиглэлээр нэг хэдэн жил ажилласан. За тэгээд хамгийн сүүлд бол 12 онд бол зөвхөн Монгол Ардын Хувьсгалт намыг яагаад сонгосон бэ гэдэг бол зүгээр энэ хоёр даргаыг одоо тэр их мундаг өндөр өндөрлөгт гарцсан явж байхад нь иргэн тойрных нь улсууд нэг нэга тэгж муухай одоо жуддаггүй ёсгүй ханддаг. Тэг би зүгээр тэр улсууд хоорондоо ямар харьцаатай байсан ямар байсныг би мэдэхгүй. Мэдээж одоо их сайхан баг бол одоо бүгдээрээ л улс их орноо хөгжүүлнэ бүгдээрээ хамтдаа өстой зүтгэн явна л гэж ярьж байсан улсууд. Гэтэл одоо дотроос нэг хүн дараа бид нар бас жоохон буруу яваад байна. Энэ наа таван толго ойтлогоч юм болох байцсан юм байна. Наадах чинь нар түмэнд авчих хэрэгтэй байна гэдээ ярьсан чинь л буруутаа л одоо энэ нөхрийг л ерөөсөө зайлуулын унгы одоо ястаа бүр адаг сүлд нь аль мөгийн үзил гэж явлаа шүү дээ. Тэр бол над дүн дээр 2009 онд бол таалагдаагүй юм. Тэгээ би одоо тий 2009 таалагдаагүйгээд би яалтай байв л одоо ямар энэ хүн дараа гэрийнх нь гадаа одоо очиод дараа би одоо энэ хөрөө дараа уулз ягэлтэй юм шүү тийм ээ надад тийм одоо ёс зүй байхгүй л дээ. Тэгээ зүгээр санамсаргүй байдлаар би 2012 онд энэ хөрөө дарахтаа уулзах тийм боломж гараад тэгээ би одоо чадах юм юу байна дараа би одоо зүгээр таныг би бол хөндлөж хайрлаж дээдлж явдаг хөө тэгээд миний чадах юм байвал одоо ингээд би хийя. Тэгээ 2012 оны 3 сарын 1-нд би Монгол Ардын Хувьсгалт намд хэлсэд тэгээ залуучдын байгууллагын байгуулах ажил үйл хэрэгт оролцоод ингэж яваад тэгэл өдий хүрсэн. Зөвхөн хүний нэг ихтгэл үнэмшил гэдэг юм бол их сонирхол юм байлаа. Зүгээр дотор нь ороод бол яг хаа ингэж явхаар унс төр бохор заwaan тэ нэг тиймэрхүү юм байна гэдэг нь бас зах цохоос нь бол мэдэрч юм. Би бол зүгээр их захтан л яваа хүн шүү дээ ер нь бол тий. За унс төрч яг хаа ингэж явдаг тэ хараа явдаг юм байна шүү дээ тийм үү. Тэгээ одоо зүгээр бизнес хийжсэн хүний хувьд ч гэдэг юм эмзэглэж л байгаа. Тэгэхээр бизнесийн орчин ямар байна тий. Эдийн засаг яаж ин ч гэдэг юм. Эн дээр ер нь зөвхөн улс төр дойрхон нөгөө талаасаа бизнес хийжсэн хүний хувьд ер нь яаж харж байна? Энэ 16, 17 энэ эдийн засаг ер нь яахаар байна гэж харж байна. Энэ эдийн засаг хүнд байна тий. Гадуур бол хүнд байна. Ёстой хүнд байна. Зөвхөн ийм байдлыг бол за 8 онд нэг актер хямарсан юм да. Тий. 8 онд 8 9 8 онд нэг их хямрал болоод за одоо яана ийнэ гэж их шуугжсэн. Тэр үеийн хямрал бол бас юуч
энэ хажуудалд нь бол. Яг хөө тэр үед бол ингээл урт хормоор хой төрмөгөөр нөхөл зээл хуваа аваад амтан хүнээс тусламж дэмжлэг аваад нэг бизнесээ нэг явуулаад гэдэг юм. Яг хөө зүгээр ажил жуулчлалын бизнес бол нэг тийх хайхтай эрсдэлтэй бизнес биш л те зүгээр удирдлын чанартай цоны нэг 3 сар хийдэг тийм л бизнес биш нэг хайхтай том бизнес ч бол хийжсэнгөө. А гэхдээ л зүгээр юмны үн өсөх те одоо ялангуяа энэ тентхийн бааз энэ тентхийн зочд буудал гэрээ хэлцэл хийхэд бас нэлээд одоо хүндэрсэн за зочин гээчэн баг ирж байгаа зочид цөөрсөн тий унаа унш одоо их хэлбэг дэлбэг болсон хуучин бол одоо машин төрөслөх гэхэлэл олддгүй лс зунчин бол тэгч бол одоо ерөөсө хийх ажилгүй бүгд бич явъя хямдраалаад явъя өстө нэг жоохон ч ихсэн ашиг ихсэн хараад хамаагүй явъя гэсэн тиймэрхүү усууд их байна. Ер нь зүгээр эдийн засаг бол мэдгүй энэ байдлаар бол бие бидний хактер эдийн засагч хүн биш л те зүгээр дахиад нэг 2 жил бас нэг 2 3 жил өрөвчлөх болов уу гэж зүгээр би тгийж хараад энэ нэг сайжилт. Энэ бодлогын алдаанаас учруу айл эсвэл өөр алдаанаас учруу. Гэхдээ ингээд ярих нь эдийн засагчдын ярианаас бол одоо тэр актер том том стратегийн шинж чанартай орд газруудад олигтой хөдлөх чадаагүй ус боллоо гэдэг тийм л асуудал. Тэгээ энэ дотоод энэ улс төрийн энэ докторгүй байдал шууд нөлөөлж байна л тоо. Яг үнэн хэлэх. Энэ зөв шинэ доктортай яваад улс их орн найдвартай байгаад гадны хөрөнгө оруулагчид нь ихтгэл алдахгүй байхад бол энэ уул нь тэр уулуурхаа дагжил их мөнгө Монголд жоохон явсан юм шиг үлээ. Ингээ хараад тахт. Одоо бол тэгээд нэг уулуурхаан зогсчихлээр тэг жижиг дунд бизнес эрхлэгчдэд нь хүртэл юм зарч чадхаа байцсан. Тэгээд тэрийн дагаад ингээд нийт яг маст бол одоо үнэхээр хэцүү шүү дээ. Тэр гэр хороололд амьдарч байгаа хүмүүс талхаа хувааж маслаа хувааж авдаг босс киборцгийн ширхгээр авдаг гэл ингээл амир асуудлууд ингээд сонсогч шүү дээ. Тэгээ нийгэм гарч байгаа сүлийн гинт хэрэгүүд байна. Тэр хүн амир актер үнэхээр өөр тааж сонсож байгаа юм хэрэгүүд. Тэгээ одоо толгойлоор л одоо банк дэмдэг бол тий ойл амар боллоо шүү дээ энэ ч дээ. Нийгмийн сэтгэл зүйн үнэхээр өмөрч юм. Айгүй хэцүү болж байгаа байхгүй. Тэгээ одоо юу ч гэсэн хамаагүй одоо амьдрахын тулд юу ч гэсэн хамаагүй хий гэдэг тийм тал руу орох гэж шүү дээ. Энэ бол бас нэг тийм сайн зүйл биш байх л гэж би зүгээр харж байна. За бидний хөтөлбөрийн хүлээн авч бас хүрэлцэн ярьж ярилцсанд танд баярлалаа. Маш их амжилт хүсье. За баярлалаа. Үзэгч тав хүндээ чухал яриа нэвтрүүлгийг үзүүллээ. Энэ төрөөд өндөрлөж байна. Ирэх үзэгч тав хүн чухал яриа нэвтрүүлгээс өнөөдөр бас Монгол Ардын Өмсгөл намд өрнж байгаа гол үйл явдлууд дээр хариулт авсан гэдэгт тул итгэлтэй байна. Дараагийн 7 өнөخت бас өөр сонирхолтой зочинтой уулзах болно. Үзэгч тав хүн дараагийн дугаараар уулзлаа. Баярлалаа.